Сонсох чихнээ түмэн яруу төвөргөөнтэй, үзэх нүднээ мянган гайхамшигтай Монголын уяачдын түүхт 20 жилийн ойн баяр наадам. Тэн төрийн бэлэгдэлтэй үсэндээ хусуур сойж зүүсэн бүх Монголын уяачид та бүхнийг түүхт 20 жилийнхээ ойн баяр наадамд оролцохыг урайлан дуудаж өрн залж байна. Монгол Улсын засгийн газрын тогтоолоор зохион байгуулагдаж байгаа Монголын морин спорт уяачны холбооны түүхт 20 жилийн ой, Монголын уяачдын баярын өдөр, Монгол морийг дэлхийн дээд амжилт Гиннес бүртгүүлсний 2 жилийн ой баяр наадам 2015 оны 8 дугаар сарын 7, 8, 9-нд Боржигны их тал их уулын энгэрт болно. 8 дугаар сарын 7-нд Ирлиз 3 насны морд болон Монгол хязаалангийн уралдаан, 8-нд Азраг шүдлэн Монголын хамгийн хурдан хүлэг шалгаруулах мордын уралдаан, 9-нд их нас соёолон даагны уралдаан тус тус болно. Бусдад эх орноо илүүчлэх эрхгүй тангарахтай Монгол түмэн минь, уурал дээдсийн өв соёлтой морьтон Монгол минь, бушуу түргэн мордийнхоо босоо цагаан тоосоор бадран дүрлзэх хямартай уяач түмний түүхт 20 жил. Ерөнхий ивент итгэгч Дорнын говь хязгаарлагдмал хариуцлагатай компани. Лавлах утас 88 тэг 7 30 24 99 тэг 5 48 87. Морин Эрдэнэ Цэгэмэн. Монголын морин спорт уяажтын холбоо.